Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За манай өнөөдрийн шидэт харандаа болон эгтгэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдтэй танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн бэлээ? Мөнхтөл. Мөнхтөл орж иржээ. Дараагийн хүүхэд Нэмэн эрдэн. 8 эрдэн. Дараагийн хүүхэд Үн төгс. Бүрэн төгс. Дараагийн хүүхэд Төгс эрдэн. Төгс эрдэн. Дараагийн хүүхэд Хүслэн. Хүслэн. Дараагийн хүүхэд Эрхэн баяр. Эрхэн баяр гэсэн 106 дугаар сургуулийнхан л орж ирээд байгаа шүү дээ. Нэг ангийнх. Тэгээ жигдхэн сайхан зурдаг тийм ээ. Өнөөдөр олон сая жилийн өмнө амьдарч байсан амьтныг хөөхөн хөдөлгөөнтэй үйл явдалтай зураас дүрс ашиглаад ингээд зурсан. За ингээд палмаструудаа аваад зурхад бэлэн болоорой. За цаасныхаа нэлийн дээрээс ийм 100 дугуй үсэг хийчих. Тэгээ эндээсээ доошоогоо ингэж яваад ингээд одоо бид нар шиг шүү дээ. Нэг имийг олон өөр янзаар, нэг амьтныг олон өөр янзаар зурж эхэлж шүү дээ. Хүзүүн доошоо явангаа ингээ бүдүүрээд байна. Өвсөн тэжээлт ингээ дээр үед амьдарч ирсэн. Энийг хөөрхөн хэлбэртэй ингээд одоо тэр анем хөөрхөн хэлбэрийг чи яаж гаргаж ийн гэхлээр ингэж хөлийг хийгээд энэ чи хэдэн хөлтэй байдаг үлээ? 4 хөлтэй байдаг шүү дээ. Ингээд хөл нь их богинохон болж ирж байна тийм ээ. Тэнгэр. Тэгээ сүүлийн энд нь мод ойлгоод ингээ хийчихлээр яг уу. Нөгөө Google-ийн киноны хөөрхөн дүр чинь яг уу. Аа ирж шин. За аливаа зүйлсийг зурхтаа тэр амьтных нь өөрийнх нь дүрсийг энэ хүүн хоол газар явсан чинь яасан? Ядраад байна гэдэг нэг тэгээд идэг шүү дээ хүүхдүүд. Тэрэн шиг энэ бас ядраад байна оо гэд ингээд энэ дэр ингээд суудсан. Ээжийнх нь нуруунд дээр суудсан юм уу? Аавынх нь нуруунд дээр суудсан юм. За энэ чи өөрхөн алга нүдийг хийчих нь. Тийм ээ. За тэр үед чи одоо нэг ийм талмод энэ төр байсан юм их л халуун байсан гэдэг шүү дээ. Ийм модыг хийхэд бол биш үү? Ингээл хийчихдээ ирсэн. Ингээл ингээл ингээ хийчдэг байхгүй. Модон дээр нэг бас нэг ийм ширхгүүд хийчихнэ. Тийм ээ? За энэ чи яах вэ? Ийм ногоон юм дээр. Ер нь ингээ болно шүү. Аам дутуу байна. Аам бол ер нь баг ийм дөө ингэж гарч ирнэ. Нүдэн дотор хар нүдтэй. Тийм ээ? За хамрын нөх гэдэг нэг ийм юм байх нь шүү дээ. Аа тэгээ ингээд нэг хөөрхөн цоохор энэ төр байж болно. Тийм ээ? Ингээл гарч ирсэн. За одоо ингээ сайхан будаад явчихлаар яг. Зураг маань сайхан болноо. За өнгийг бол ямар ч өнгөөр авч болно. Өнгө бол та нарт үлдээ заяа. Багш нь бол яг вэ ийм өнгө авна. Та нар ямар ч өнгө авч болно. За энэ биерэн болмастраараа хар хүрээндээ хөрөлгүүгээр яг уу. Жигдхэн сайхан ингээд өнгө тавиад өгнө. Багш нь өнгийн тэмдэгж өгч шүү дээ. Аа энэ толбын дараа нь хийчих болно. За би энэ бол яа тэр чигээр ингээд энэ өнгөр ингээд бодчихар. Дотор талын хийгээ дараа бодчих. Дараа нь яг уу энийгээ тодруулчих шүү дээ өөр өнгөр. За толгой хэсэг бие хүлтэр ингээ гараад байна гэж. За энэ дэр яаж ийм гэхлээр одоо Энэ модных навчийг ийм өнгөр хийж. Хэдүүлээ өнгөө сайхан тэмдэглэж байгаад тэгээ сүүлдээ яг энэ завсраа дууга дуулаад шүлгээ уншаад ингээ явчих шүү дээ. Динозаврын өнгийг бол та нар өөрсдөө сонгоно гэсэн тийм ээ. Энэ дээр ийм өнгө гараад ирж байгаа. За багш өнгийн тэмдэглэсэн. Одоо ингээ хэдүүл яах вэ? Дуу шүлгөө уншуу сайхан. Зураг гүйцэж будаа явчих шүү дээ. За манай мөнгө төлөөс эхэлнэ. Мөнгө төл чинь сайхан бүжгийн хувцастай хөөхтэй тийм ээ. Бүжгэлт юм уу? Оо за. За мөнгө төл шүлэгтэй ирсэн юм уу? Дуутай ирсэн юм уу? Онцгой. Онцгой юу? Аа танайх их онцгой ирсэн шүү. Түүний хичээл дээр би чинь өстой бууж өгч алдсан шүү дээ. За онцгой хэлээрэй. Таахад байж. Мөсөн дээр мөнгө хаягаад тэр Мэддэг байна гоё. Онцгой байна уу? Мөсөн дээр мөнгө аяг сар. Зүг байна. Нар биш үү? Сар уу? За. Номин Эрдэнэ. Чи өшөө шүлэг бий юу? Мөнгөлөө. Шүлгийн туршихгүй юу? Онцгой даалгах юм уу? За. Номын Эрдэнэ юу тэрсэн? Шүлэг. За. Чангахан сайхан. Би хэдий битсэн боловч бичиг үсэг мэднэ. Оюун билэг хоёроороо ухаан эрдэнэ судална. Үнэн зоригоо зориглоно. Өргөжлийн оюусаа нэгдүүлж сурагчийн үүргийг хүлээгээд сургуулийн сахилгыг журмална. За сайхан шүлэг уншсан. Номын Эрдэнэдээ баярлалаа. Бүрэн төгс юу тэрсэн? Дуу. Дуу юу? Аавын гай гэдэг. Шүлэг үү? Аавын гай гэдэг. За. Аавын гай хүчтэй. Аавын гай. Аавын гай хүчтэй. Аавын гай азтай гай. Амьдрал бүхэн мөнгөтэй гай. Шүлгийг жахан сандгүй. Ойсго байна уу? Янсаг уу? Тий. Ойсыг бол би бас таах гэж үзэн шүү дээ. Би чи хүүхдүүдээс нэлээс их онцтой. Газын модтой юу вэ? Юу гэнэ? Газын хамгийн доор суугдаг юу юм вэ? Хамгийн доороос ургадаг юм уу? Өө хөөх. Ургамал юм уу? Биш үү? А энэ нөгөө Мод. а Мод. Оо мод бууж өглөө. Чи надыг дийлчлээ. Би яаж мэдэх? Хамрын доор гэхлээр чи нөгөө нэг гатуулын нөгөө лам мав юм болов уу гэж бодогдож ирсэн шүү дээ. За баярлалаа бүрэн төгсдөө. Аавын гар ачтай гар, авраг хүчтэй төсвөртэй гар. Тэсэн хүтэн төсвөртэй гар. Харин наадтай зөөлөн гар. За босоо босоо сайхан л гар. Аавын гар дээ. Баг гар. Тэгээ сүлдээ надтай бол зөөлхөн гар гэсэн утгатай гоё шүлэг шүү дээ. За баярлалаа. Хүслийн юу тэрсэн? Шүлэг. За чанга уншаа. Аавын гар ачтай гар, авраг зөөлөн хүчтэй гар, тэрч өрөхөд тэнхээтэй гар, тэскэм хүйтэн төсөвтэй гар. Харахад хэцүү хатуу гар, харин Эхнээс нь. надад Аавын гар ачтай гар, авраг зөөлөн хүчтэй гар, тэрч өрөхөд тэнхээтэй гар, тэскэм хүйтэн төсөвтэй гар, харахад хэцүү хатуу гар, харин надад зөөлөн гараа. За баярлалаа. Хүслэндээ баярлалаа. Эрхэн баяр чи юу тэр үү? Шүлэг. За Дэлхийг би үүрж дэлхийг би Үүргэвчэд шинхэн цүнхэнд минь үзэг харандаа ном дэвтэр үзтэл бөгөөд бүрэн би үзэж сонирхох бүх юм би газар дэлхий хүн амьтантайгаа гадаад далай хүчит давлгаатайгаа уудам нутаг мал сүрэгтэйгээ сурах бичгийн минь хуудсанд байдаг юм Сурагчийн цүнхэнд минь багтаж явдаг юм. Эрдэм ном цүнхэнд минь байна. Дэлхийг би үүрч явна. Дэлхийд л дагаад алхаж явнаа. Ай. Нэрч бас тэгж бодогдохоор шүү, тийм ээ. Бөөрөнхий гэдэг тийм. Тэгээд бид нар чинь ингээд тогтоод байгаа юм, тийм ээ. Тэгэхээр маш том талбайтай юм байх гэдэг байх дэлхий гэдэг чинь. Тэгээд одоо их олон хүмүүс, олон улс амьдардаг байх нь шүү дээ. Сайхан танин мэдхүй шүлэг үнсэн Эрхэн баяртай баярлалаа. Эрхэн баяр ер нь том болоод ямар мэргэжилтэй болох юм? Тогооч. Аа, мастер тогооч. Хүслэн. Мэргэжил нь ямар мэргэжилтэй болох юм? Жүжигчин. Жүжигчин болно. Чаднаа. Төгс эрдэнэ ямар мэргэжилтэй болох юм? Тагнуулч. Аа, тагнуул. Бас л онцгой албаа шүү. Бүрэн төгс ямар мэргэжилтэй болох юм? Онгоцны минь нисгэж. Юу нэ? Онгоцны нисгэж. Онгоцны нисгэж. Бүрэн төгсөө баяртай гэсэн чи үүлэн дээгүр онгоцоо жолоодсон. Бээжин, Москва нисгээл тийм ээ. Америк руу яваал. Япон руу дайрч өнгөрөөл. Намын эрдэнэ. Эмч. А? Эмч. Эмч. Мөнгө төл. Цагдаа. Цагдаа. Аа. Цагдааг тагнуул хоёр нэг нэг ишрэхгүй байна. Онгоцны нисгэгч байна. Жүжигчин байна хоёр. За ингээ сайхан. Зургаа гүцээгээ бодчихноо гэтэл. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий. За хүүхдүүдийн маань зураг сайхан жигдэх сайхан болж байна да. Сайхан зураг зурсан хүүхдүүдийн бүтээлийг танилцуулах га багш нь одоо догтлоод байна. За хамгийн ихний хүүхэд авиаслаг зураач мөнгө төлийнхээ зургийг үзье. За тэр маш гоё зохиомж, яг хэлбэрийг ингээ ойлгочихлоороо хүүхэд яг уу маш гоё нөгөө дүрсээ гаргадаг. Цаана нь одоо бас нэг алстуу тэр одоо гүйцээ будаад ирнэ шүү дээ, газрын нэг чинь шүү дээ. Шараар бодчихно тэгээ. Тэгээ эн чинь цаана байгаа, наан байгаа өвсөн тэжээлтэнд энэ заавар 90 хэдэн саяын жилийн өмнө амьдарч байгаа. Ийм сайхан орчныг, үйл явдлыг сайхан сэдэвт болгож зураарай заяа. Сайхан зураг зурсан мөнгө төлдөө улам их амжилт хүсье. Маш гоё, онц. Дараагийн авиаслаг зураач Номин Эрдэнийхээ зургийг үзнэ. Чөлөөтэй сайхан зураг гаргадаг манай хүүхдүүд. Жигдхэн сайхан зурдаг. Тэр хөөрхөн лонг шиг хэлбэртэй модны нанд ийм бас мод байд юм байл шүү дээ. Хөөрхөн динзавр тэр цулцган жижигхэн тэр нуруунд дээрээ суудсан. Үйл явдлыг маш төгс гаргасан. Сайхан зураг зурсан Номын Эрдэнэтэй улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач бүрэн төгс. За ер нь ингээд гүйцэх гүйцэх гэж үзэж байгаа маа. Энэ богино хугацаанд маш чадварлаг гоё. Тэгээ үйл явдал нэмчиж байгаа. Өөрөө наан юм уу, сарамгчийн юм уу ингээд явж шít энд. Бас бай. Данд энэ заавар биш гэж сэтгэж биш. Ийм сайхан сэтгэлгээний гоё сэдэв зураг зурсан. Тэр нуруун дээр нөөж байгаа жижигхэн хөөрхөн ээж нь аав нь. Гүйцээд ирэхээр улам гоё болно. Сайхан нямба хичээнгүй гүйцэтгэж гүйцээгээрэй. Сайхан зураг бол зураг болж байна. Бүрэн төгсдөө улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач төгс эрдэнийхээ зургийг үзнэ. За төгс эрдэнийн бар цоохор хөөрхөн динзавар нь гараад ирсэн. Их сайхан ингээ барьчих. Тэгшхэн. Өө тэгээд телевизч хөөгдөд. Тэр зулцган нуруунд дээр суудсан байгаа юм. Тэгээ яг ингэж хөөрхөн ирээлээд их чадварлаг гаргасан. Энэ магчин динзавар хавцаа болж шүү. Сайхан зураг зурсан төгс эрдэнэдээ улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач жүжигчин Хүслэн. Яа. Гоё доо. Ер нь бол жигдэх шүү. Ийм сайхан зураг зурдаг. Хэлбэрээ гаргацсан байж хаа зураг ийм гоё чөлөөтэй. Хүүхдийн сэтгэлгээгээр, хүүхдийн ертөнцөөр ингэж сайхан зураг зурдаг. Сайхан зураг зурсан Хүслэндээ улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Эрхэн баярынхаа зургийг үзнэ. Гам гоё. Зохиомж, дүрслэл бүгд сайхан. Тэгээ нуруун дээр нь тэр хөөрхөн шар зулцэг нь суудсан. Наа талд нь их том зохиомж. Энэ их гоё. Энд чи өөрөө үсэг өөрөө зураг шүү дээ. Энэ бас нэг үсгийн хэлбэртэй ч байгаад байгаа юм уу тийм ээ. Сайхан зураг зурсан эрхэн баяртай улам их амжилт хүсье. Ингээд багш нь яг уу бэлгэн гардуулнаа. За өгөөж компани ах эгч нарын явуулсан солонго бүрмөлийг бэлгэлж байна. За хүүхдүүдэд амжилт хүсье. Тэгэхээр энэ чихэр чихрийн цуул бүрмөлээ гардуучнаа. За амжилт хүсье. Энийг сайхан амталж идээрээ. Зураг зурсан хүүхдүүд чинь чихэр амсан шүү дээ. Тэ? За дараа нь энэ сайхан тоглоом. Гэр бүл багаараа тоглох ийм сайхан тоглоомыг бэлгэлж байна. Соронцтой дардас. Амжилт хүсье. Амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Ээ гараа сунгаарай. За ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баярлалаа.